Сайн байцгаана уу? Малгачуудаа хайр түгээе мэндчилгээ үргэлт маань яг одоо 119 дугаар сургуулийн төгсөлтийн баяр дээр шинэхэн дугаараа толилуулж байна. Өнөөдөр мөнгөн хонхны баяраа хийж байгаа хайртай дүү Отхон чимэгтээ баярын мэнд хүргэж удахгүй тохиох элсэлтийн шалгалтанд амжилт хүсье хэмээн ах Идэр сайхныхан зүгээс илгээсэн маш гоё гэнтийн бэлгээр тэр хайртай дүүг нь баярлалцгаая. За, манай мэндчилгээ үргэлж үргэлжилсээр ээлжит шинэхэн зочинтойгоо уулзаад байна. За, дүүдээ, энэ өдрийн мэнд хүргэе. Бас баярын мэнд хүргэе. Баярлалаа. Тэгэхээр эхлээд хоёулаа бичлэгтээ өөрийгөө жоохон товчхон танилцуулъя. Тэгэхээр манай охин хэдийн хэдийн хэн багшийн ангийг төгсөж байна? За, намайг Баасангийн Отхон чимэг гэдэг. А би 119 дэх сургууль 12 дугаар ангийн 1-р бүлгийн Батын багштай суралцдаг суралцагч байна. За, тэгэхээр ер нь баяр яг эхэлж байгаа шиг байна. Сэтгэгдлээсээ хуваалцаач, энэ цаг мөчид ямар мэдрэмж төрж байна? Ер нь бол аягүй их зүйл бодож та, тэр дундаас бол дахиад энэ ширээнд найзуудтайгаа суухгүй гэхээс нэгэн сэтгэл хөдлөж байна. Дахиад нэг амьдралын нэг газарт хөл тавьж байна. Амьдрал шинээр эхэлж байна. За, тэгэхээр Отхон чимгээ эгч нь чам дээр ирсэн нэг зорилго маань байгаа. Тэгэхээр миний дүүгийн баяр дээр нэг хүн ирж амжаагүй байгаа. Хэн билээ? Номын эрдэм хайрлан. Баян хонгорт хэн байгаа вэ? Аа. За, тэгэхээр энэ мэндчилгээ миний дүүгийн ахаас ирсэн байна. Өнөөдөр миний дүү хамгийн үзэсгэлэнтэй байх болно. Чамаараа үргэлж гоёж явдаг шүү. Дүүдээ мөнгөн хонхны баярын мэндийг хүргье. Нэгэн эцгийн гал гуламтад төрж өссөн. Дүүгээр ах нь орчлон гоёж явдаг юм шүү. Чамдаа сайн сайхныг хүсье. Баярын мэнд хүргье. Хайртай шүү гэсэн байна. Ах Эдэр сайхныхан зүгээс баярын мэнд хүргье. Баярлалаа. За, тэгээд Отхон чимгээ ер нь ахтай хүн гэдэг чинь аягүй гоё байдаг шүү дээ. Хаан ч хэзээд нэг тийм онгирмоор ч юм шиг. Тэгэхээр ах нь үргэлж дүүгийнхээ ард асаалттай танк шиг байна. Харин миний дүү жигүүрээ дэлгэж нисээд л байгаарай, тун удахгүй болох шалгалтанд нь амжилт хүсье гэсэн. Одоо цаа чинь бас бидний бичлэгийг хүлээж байгаа. Яг одоо агаадаа төрж байгаа сэтгэгдлээсээ хуваалцъя. Нахаа дүү нь үнэхээр их баярлж байна. Тандаа маш их хайртай шүү. Дандаа түшүүд болон тандаа маш их баярлалаа. Маш их олон зүйлсийг тантайгаа өнгөрөөсөн. Одоо хол байгаа ч гэсэндээ сэтгэлээрээ та дүүтэй хамт байгаа шүү. Баярлалаа хата. Хайртай шүү. За, баярлалаа. Тэгээд дүүдээ баярын мэнд хүргэе. Бас удахгүй тохиох ээжт амжилт хүсье. Сайхан баярлалаа. Баярлалаа. Халиран халиран.